За тэр одоо зүмөр ямар ч сан 100 контро казинод бол хийцэн. Одоо ер нь өгч юм. За энэ хооронд нь зүмөрөө юу яана? Котлетны мах бэлдэнэ. За надаа тий. За бүр котлет тий. Котлет бүргэрийн котлет яваа. За надаа бүргэрийн талхад бэлэн байна. А яг өнөөдөр бас нөгөө олон имиж байгаа болохоор нөгөө тий нөгөө талхаа бид нар өөрсдөө хийхгүй нөгөө бэлэн талхаа авсан байгаа. Энэ зүгээр энэ тэнд байдаг шүү дээ. Одоо ингээ зөөлхөн хардаа. Тэгэхээр талхнуудаа ямар ч хэрэг бүүргэр хийх гэж байгаа тохиолдолд талхаа ингээд голоор нь хэрчих хэвээр заяа. Тэгж ягаад одоо ингээ зөөлхөн байвал хүн ингээ иддэн шүү дээ. Тэнгууд нь талх нь ингээ нэг нойтон болоод ийм нэг мухад өгөх. Тэнгууд талхаа заавал грилтэх хэвээр заяа. Тэгээд бүүргэрэнд ерөнхийдөө хамгийн гол анхаарах зүйл бол яг нөгөө амтлага, соус, тэгээд дээр нь орж байгаа одоо юу гэдэг ногоонууд гой зүв байралтай байх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь маш гой мах нь их гой шүүслэг юм шаргацсан байх хэрэгтэй гэх юм. Тэгэхээр надад одоо юу хэрэгтэй? Нэг ийм хүл лист авчих заяа. Тэгээд оливийн тосоор тослоод сайн тослоод өгчих заяа. Ингээд юугаа тавина? Эхлээ махаа тавина заа. А нэг листен дээр энэ дээр шууд нөгөө юун дээр бас тавьчих ч болно. Одоо юу гэдэг нь нөгөө тийм хоккон доо. Тэгвэл бид нар юу ачих дөө? Араа жоо цэвэрхнэр нь лист нэгтэлтэн тавьчих заа. Ингээд за энэ дээр болох цөмөрөө махнуудаа тавих хэрэгтэй. За би ингэ тавьчаад баг зэргийн хар перц листен дээр тавиад өгнө. Юу нэг бүүргэр хийхэд нэг тийм удаан ажил ороод байгаа шаардлага бол гоё махаа бэлчүүл. За чинь надад одоо чинь одоо юу гэдэг нөгөө ян зэн зэн эртэр биний дугаар дээр нөгөө бөөнхийн мах хэрэгэлсэн шүү дээ. Одоо надад болохоор ийм пакеттаа юу байгаа хөхгүй. Котлет бүүргэрийн мах гэж байгаа. Тэгээ энийг болох цөмөрөө юу ячна? Котлета хийчихнэ. Яа л нөгөө нэг тий яарсан сандарч энэ ч өөрөө яг махан гоо амталсан байдаг. Аа тэгээд энийга цөмөрөө котлет нь аваад энэ дээр ингээд гоо тавиад өгч. За энэ ч дотроо бол их олон янз байд юм байлээ. Нэг чихэл одоо нөгөө том порцтой гэж хэлдэг шүү дээ. Ийм махан том бид жижиг махтагийн сонгоод авсан байгаа за. Ингээд тий тэгээ ингээд за яг бүгдийг шаарчээ тэгээ яг илүү гарвал цөмөрөө өөртөө идчээ. За окей. Тэгэхээр ерөнхийдөө ресторан бол яг одоо айгүй ачаал ихтэй байдаг учраас төдийлөн бас юм бэлд чадахгүй. Аа бэлдсэн гой амттай. Одоо ер нь мах маркетын ерөнхийдөө ийм бэлэн махнууд нь их зүгээр үү. Яг л нөгөө тэр ресторан дээр бэлдсэн тэнчэнээс аваад ирсэн нь үнэн нь бол хамаагүй хямд. Тэгээ дээрээс нөгөө амттай. Окей. Нүнжин гэсэн маха тий. Нүнжин брендийн одоо бууз, котлет, бөөнкийн мах, бүүргэрийн мах тиймэрхүү юм байдаг учраас. За окей, дээрэс нь би ингээд юу ячнаа. Дахиад хар перцсаа, жоохон оливсод. Оливын тос, урмын тос очи ондоо баг. Хөрөө оливын тосоор ингээд шаргахлаар нэг гоё юм төлөгддөн шүү дээ. Махныхаа улаан уран болоо. Яг тэгж аягүй гоё болж өгөн заяа. Урмын тосоор, урмын тосоор арай ондоо маягаар шарахгүй бол ингээд хараад бол гоё болохгүй л дээ. За ингээд бүүргэрийнхаа махыг цөмөрөө шарчин. За энийг бол тэр би хариулын тагун дээр ингээд шарж болно. Эсвэл зууханд хийж болно. Тэгээ зууханд хийхлээр нэг аюултай юм бас нөгөө эн чи гадна талын зөөхтөх байх ёстой шүү дээ. Нийттэй юм уу олчтой байхгүй. Тэгвэл бод яз зөвхөн доотын гэрэлтэх гээд байгаа шүү дээ. За. Би нэг хариулын тагун дээр гэрэлтчихэе заяа. Хариулын тагунаа тос хийхгүй шүү дээ. Хийхгүй судалхаа ингээл тавьчих. За тэр оронд яг хөөхдөд би соус бэлдэх хэрэгтэй. За соус юу хоёр? Ногоон хоёр. За энэ ч надад болохоор томат өгөрцөө, дарсан өгөрцөө салат навч байна. За салат навч чинь бүүргэрийн мах ийм байдаг те чи талах тийм үү одоо ингэ хавчлаа гэж бодъё л да жишээл ингэ тавьчих штэ энэ ч айгу утгагүй бас те тэгэхээр энийга энэ зөөлхийн хэсэг ба штэ зөөлхийн хэсгүүдийг ингэ авчих харж байна уу хатуу хэсэг нь байвал их гоё нэг байца чин шоржгнод их гоё идэхэд гоё байх за ингэ дахиад тавиад үз за хаана байна тийм гоо жоох илүү байгаа штэ илүү байвал онцгой заа юу ингэсгээд тийм за ийм. За тэгээд ингээд тавиад үз. Тэгэхээр яг гоё харагдаж байгаа шүү дээ. За тэгээд нэг навч бол юу ч тавихгүй. Заавал хоёр навчтай байх хэрэгтэй заа. Нэг бүргэртөө. Тий.
Тэгэхээр энийгээ одоо яг энэ хэмжээ байгаа шүү дээ, тэ. Энийгээ ингэж аваад дахиад ингэж ингээд нэг бүүргэр их нэш ингээд тавьчихна. Дахиад энийгээ юу болгоч вэ? Ингээд хоёр бүүргэр их. За, тэгээд одоо ийм жижиг навчнууд байна шүү дээ, тэ. Идэр бас ихгүй шүү, дэлгэдээр ингээд тавьчихдаг. Энийг бас сонгох хэрэгтэй, тэ. Ингээд идэр шүү, өдөр чи бол шууд ингээд яваад орчихно. За, яа навчаасаа угаацсан байх хэрэгтэй. За, идэр бол болж байна. Заавал нөгөө нэг тэгж нэг бөөрөнхий олгож яахгүй бас юу яач болно. Одоо хоёр жижигийг эвлүүлээд тавьчих болно. За, ингээд тавьчих. За, энэ навчнуудыг бол салаад малаатанда хийчих болно шүү, тэ. За, тэгээд юу? Өргөс тэмх. За, өргөс тэмхийг цөмөрөө ингэж хэрч тавина. Ингээд. Ошол ногоо гэж байгаа л даа. Тий. Тэгээ энэ талаас нь дахиад ногоо хальсыг аваад ийм хальсмаас бол дээр нь орчмоо бол муухай заяа. За, ингээд дарсуу гүрцийг бас ингэж эсчих. Одоо нөгөө слайсерд нь гэж ярьж штэ. Энэ бол амархан ингээд ийм төм зэрлэгчээр ингэж ингэч бол амархан. За, энэ чинь ингээл ингээд талаарч бас хэцүү те. Тэгэхээр ингээд хордоо хордон. Тэгээ энэ чинь хамгийн гол нь дараа нөгөө тавихлаар их гоё байдаг аах. Одоо шил зөөр өгсөн ирчээ тавьчихлаа чинь нэг онцгой. Тэгэхээр чи энийгаа жоохон ингэж мингээд жоохон хэмжээ одоо юу гэдэг ингээд тавихлаар. Өгсөйг яг гисчээ тавьчихгаа нь халтраад байд шүү. Тий, тий, тий. Тэгэхээр эдүүсээ чи ингээд тавьчихдаг аахгүй. Ингээд оволоод. Тэг их гоё бийтэ харагд, сэвсгэр харагддаг аахгүй. За, окей. Ингэн гоота хамгийн гол асуудал байгаа даа шүү дээ. Соус. Тий, соус. За. За, би майонезыг сайхан нэг халбаа. За, хэдэн бүр 3 бүргэр хий гэж боддоо заяа. За, хамгийн гол нь за майонез. За, энэ бол ерөнхийдөө их гоё өтгөн майонез үү? 3 халбаа. 3 халбаа. За. За, окей. Тэгэн гоота юуг майонезыг дангаар нь тавьчвал айгүй утгагүй болчих жоохоо байхгүй. Дан майонезтэй гэхэл чинь нэг амар тослог ихтэй одоо юу гэдэг. Тэгвэл яг л зур майонез юм. Тэгэн штэ. Тэгэхээр одоо бид нар эн чинь гоё амттай болох хэрэгтэй. За, энэ дэр би чинь 3 албага майонез хийсэн бол одоо 3 албаг цэцгий. Инглээр яг гоё нэг одоо гадны юм супермаркет орлын бүүргэр гэдэг нэг гоё сүү амттай дээр штэ тэ. Бид чинь ингээ юугаа яачих жоох байхгүй. Зөөлчдөг байхгүй. Тэгээ хэдэн гол майонез ч яахгүй тийм сүүний амттай аймагаар амттай. Яг шингрээд бас уусаа. Тийм, жоон шингрээд байна. Тийм амар өтгөн майонез байд ер нь сэндвич бүүргэр дээр нэг тавьдгуу. Тэгээ ерөнхийдөө төргөө хоолны газар мазарч ингээд хийгээд үлдлүүл байх гой амттай бол. Та ингээ гой зөөлөрчихөж байгааз. Тэгээ энэ ч өөр амар өтгөн майонез бол тэр жоон орд. Нэг их орохгүй. За, ингээд соус бол ерөнхийдөө аймгаа. Энд дээрээс жоохон хоороо сармсыг өгч. Тэгэхээр бүр аймгаа гоё. Энэ зүүрийг нууц واخхой заяа. Часиссан. Тэг, юунгээд аймгаа гоё болчихно. За. За, одоо яг хөөхдөр би грилэн дээр нэг юугаа тавина. А, маха. Сайхан болтол нь хүлээх нь шүү, тэ. За. А, тэрийг болохоор яг талхан дээрээс хийх гэж. За, одоо томатнуудаа. Томатнуудаа сайхан ногооны навж хагаад энэ хэсгийг нь бол хэрэглэхгүй заяа. Энэ хэсгийг нь бас хэрэглэхгүй. Эдгээр чинь гулгаа гараад ирдэг байхгүй. Тэгээд жоохон том. Ийм. Зузаан. Тий. Тэгээд энэ жинээ ингэ тавьчих. Одоо ногоонуудаа бэлдэж шүү дээ зүгээр тий. Ингээд. Ингээд. За, окей. За, би ингэж юунуудаа ирчихсэн. Өгөрцгийг өргөс тэмхээ ирчихсэн. Дарсан өргөс тэмхээ бас ирчихсэн. Соусаа бид нар бэлдсэн 50-50 майонез цөцгий. За, энэ бол юу вэ? Мах. Хам гэж ярьдэн шүү дээ. Энэс дээр нь жоохон нэмээд ивэл бас аюулгүй амт орчдог байхгүй. Нэмэхгүй ч үсэн болно яг. Би нэг нь өөртөө гоё нэмээд дүр. За, тэгэл одоо талхаа шарчээ. Бекон бас нэмж болох уу? Бекон мэкон үсэж арай ондоо юм. Панини манинид. Бүүргэр гэдэг чинь яг л зузаан шарсан мах. Тэгээд ногоо, тэгээ гоё одоо юу гэдэг соус те. Ийм өтгөн соус. Тийм байдаг. Амийн хаа жоохон нэмэлт юм юу. А, эдрийг хийгээд ялчих панинигээд арай ондоо олчихно да. Сэндвич маяг руу гараад авчихдаг. Хаан бүргэр дуртай. Дуртай. Би ер нь аягүй дуртай ш. Панинич дуртай. Жохон байна вэ? Ингиж юм гээд. Тэрээс. Тэнийг бүргэр бол байна. Гэтэ бас гайгүй танагтай байгаа ш.
За махахгүй болсон байна. За тэгэнгүүт одоо яах вэ гэхээр бид нар юу яана? За махнуудаа ингэ тавьчих. Одоо юмнуудаа үрж. За талхмал ингэдэг гоё грилдсэн байгаа шүү дээ, тийм. Талхмуудаа ингэ авчих. Ингэхээр нөгөө биетэй болчихоо баг. Тэгээд идэнгүүт гээ шарж игнал амар гоё болно заяа. Окей. Зүгээр ингэ л авчих. Бүр харин тогмог тасцуур нарнд ингэ жоохон тавьчих. Хатчих. Нэр нэр. Тэгээд гоё шарж игнал батлаа яадаг. За ингэж соосоо тэг талхан дээр гоё тавьчих юм заяа. Одоо энэ чинь дандаа яролууд нугаад байгаа шүү дээ. Аха. Окей. Ингээд энийг гоё ингээд түрхэж өгч. За ингэхээр яг хөөхдөр навчмавч чинь гоё ингээд наалтад өгөн заяа талхан дээр. За. За. Навчруудаа нь энэ шинэ үү те. Аха. Ингээд. Ингээд. Харсна уу? За би махан гоё их зузаан хийвэл их дуртай байдаг мах ихтэй. Тэнгүүд би ингэн заяа. За одоо тэнгүүд яах вэ гэхээр өргөс тэмхнүүдээ ингэж ингэж тавиад өгч. Тэг ингээд ч нөгөө хажуунаас нөгөө харангууд нэхгүй харагддаг хөөхгүй. Тэгээ эн чинь бас өөрөө нөгөө нэг паналтай шүү дээ. Нөгөө ингээд босгоо босгоо тавьчлаар нөгөө нэмхий ирцээ өргөс тэмхнээсээ бодвол нөгөө нэг зузаан болчихдог хөөхгүй. Хий үе ихтэй бас нэг жоон тийм фантазм байхгүй болохгүй шүү дээ. За ингэж За ингэ тавьчихна. Тэнгуутаа одоо бид нар юу яана? Томат. Томатнуудаа гоё ингэ тавиад өгч. Яг ингэ гурван талаас нь ингэ харахад байна. За, за тэнгуутаа махаа гоё тавиад өгнө. Ингээд ингээд би их мах тавьж байгаа хэрэг. За юу? За, мах гоё шүүслэг байх хэвчтэй. Аа тэгээд зузаан байх хэрэгтэй. Би нөгөө арай жоохон жижигхэн махыг авцсан. Тэгээд бүр том нөгөө бүргэрийн мах байгаа. Тэр нөгөө мини бүргэр мүргэ гэж үздэг шүү дээ. Тэрнээс арай жоохон том мах. А тэгээд бүр том бас мах байхгүй. Тэгвэл энэгээр ингээд тавьчлаар их бүр их гоё болно. За тэгэн гут одоо яах вэ гэхээр бид нар дарсан өгөрцөө. Дарсан өгөрцөө бол бид нар юусоо босгож болохгүй. Жоохон нэг оруулах хэрэгтэй байхгүй. Хайл тэгээд эдэн гутных гоё эсэглэн амт үздэг шүү дээ. Тэр орох хэрэгтэй. За. Ингээд гоё дээрээс нь кавтгаагаар тавиад өгч. Во. За энэ чинь нэг дуут махан дээрээ гоё зууралдаад өгнө. За тэгэнгүүт дээдлийн хэсэг байгаа шүү дээ. Дээдлийн хэсгээс өмнө дахиад нөгөө соусноосоо тавиад өг. Окей. За. Би бол кетчуп аймаар дуртай заяа. Ингээд энэ бол бэлэн нэг юм гоё кетчуп юу тий савлгаа нэг зүгээр. Тэгээ энэсээ би ингээд их тавихгүйгээр заяа. Жохон тавьчих. Тэгэнгүүтээ халбагаараа нэмхэн төрхтэй шүү дээ. За. Ингээд төрхөд өгч. Бас ихгүй л онцгой болчихно заяа. За, ингээд одоо явах хэрэгтэй. Дахиад салаад нь очив шүү дээ. Нөгөө анх бидний нөгөө бэлдсэн хатуу уурт нь сольжсэн. Энээсээ гоё. Ингээд жагаад нэгтлэн ингээд тавиад. Нэгтлэн. Ингээд тавьчих. За, тэгэнгүүтээ энэ дээрээ дахиад соус тавьж шүү дээ. Оо. За ингээд жоохон гоё хооронд нь барьцлуулаад. За ингээд харах хэрэг чих гоё харагдаж байгаа шүү дээ харалтаа. Оо ингээд бүх юм нь харагдаж байна. Тэгээ энэ чинь идэхтэйг сайхан дэрэс нь тарж байгаа л шууд ингээд идэв шүү дээ. Окей. За энэ бүргэрийг ингээд тавьчих. Нэг гоо дараад өгч. Нарда соус нь ингээд гоё гараад гоё гоос. Жоохон ингээд дараад өг. Окей. За саяныг бол муу айдл ингээд бүгдийг ингээд хийчихнэ. O linguriță de ulei extra virgin Costa d'Oro te ajută să te menții în formă și să trăiești mai sănătos. Bogat în vitamine și antioxidanți esențiali pentru o viață sănătoasă, uleiul de măsline extra virgin Costa d'Oro este natural și ușor, datorită tehnicii de presare la rece. Acum, în cea mai apetisantă formă, Costa d'Oro, o linguriță de sănătate în fiecare zi.
Zilnic o linguriță de ulei extra virgin Costa d'Oro te ajută să te menții în formă și să trăiești mai sănătos. Bogat în vitamine și antioxidanți esențiali pentru o viață sănătoasă, uleiul de măsline extra virgin Costa d'Oro este natural și ușor, datorită tehnicii de presare la rece. Acum, în cea mai apetisantă formă, Costa d'Oro, o linguriță de sănătate în fiecare zi.